За баярлалаа. Тэгэхээр нийслэлийн хангар дордноос бид өнөөдрийн зочид та бүхнийг уулзуулж байна. Яг одоо бид байгаль орчин хэлэлж жуулчлалын яамны оюун бодлого зохицуулалтын газрын дарга Оюунсанаа студид өөрөж авчираад байгаа юм. Танд өдрийн мэнд хүргэе. За танд өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр олон улсын оюун өдөр маргааш буюу 3 дугаар сарын 21-ний өдөр тохиож байгаа юм байна. Тэгэхээр дэлхийн нийтээрээ тэмдэглэдэг нь олон улсын оюун өдрийг тохиолдуулаад манайх одоо хурал зохион байгуулж байгаа юм. Энэ хурлын талаарх мэдээлэл эхлээд байлаа. Үзэгчтэй өгөх зүйтэй болов. За тэгэхээр 2012 онд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблегаас дэлхийн улс орнуудыг одоо энэ ойн талаарх тийм үү арга хэмжээнүүдийг авч хилцсэн тийм өдрийг тэмдэглэлт өдрийг зохион байгуулж байхаар ингэ төлөвлөсөн байдаг. Тэгээд тогтсон байдаг. Тэгээд үүний хүрээнд Монгол улс тэр цагаас хойш одоо 4 дахь удаага хурлыг үндэсний хурлыг зохион байгуулж байгаа. Тэгээд энэ хурлын хувьд болохоор Монгол орны оюун бодлого, боловсрол, шинжлэх ухаан, технологи гэсэн сэдвийн хүрээнд одоо 4 дахь удаага энэ жил зохион байгуулж байгаа. Маргааш 3 сарын 21-нд туушин зочид худалдаа зохион байгуулахаар. За үүнд болохоор Монгол улсад одоо оюун талаар үйл ажиллагаа явуулдаг ихтэй сургуулиуд, төрийн бас байгууллагууд, төлөөлөлд оролцсон одоо 151 бүрэлдэхүүнтэйгээр зохион байгуулахаар төлөвлөж байна. Тэгэхээр дөрөв хичээлээ зохион байгуулж байна гэж өмнөх хурлууд дээр чухам юу яригдж яв. Энэ жилийн хурлын бас онцлог нь юу байна? Энэ жилийн хурлаар буюу маргаашийн хурлаар чухам ямар асуудлыг одоо ярих юм бол? Тийм одоо тухайн жилүүдэд болохоор энэ хурал тодорхой сэдвийг одоо зарладаг, онцолж. Тэгээд энэ жилийн хувьд болохоор ой ба боловсрол ерөнхийдөө бүх нийтийн боловсрол гэсэн үг. Ойн талаарх бүх нийтийн боловсролын асуудлыг хөндөж үүнийг одоо гаргаж тавихаар ингэж урайгаа болгож зарласан байж байгаа. Тэгэхээр бид бол энэ ялангуяа Монгол орнд ойн боловсролын талаарх одоо асуудлууд ямар байгаа цаашдаа бид яах ёстой юм гэдэг талаар бол голлон ярилцсан байгаа. Тэгэхээр таасаа хэллээ ойн боловсрол гэж ер нь иргэд маань энэ ойн талаарх боловсрол мэдлэг яг одоо ямар төвшөнд яваа гэж. За тэгэхээр ер нь бол ерөнхийлөгч Монгол Улсын ерөнхийлөгч бүх нийтээр мод тарих өдрийг зарласан цагаас хойш одоо 8 дахь жилдээ орж байна. За энэ хугацаанд бол хард иргэд маань мод жирийн иргэн бол одоо ингээ модыг тарих, хашаага ногооруулах, цэцэрлэгжүүлэх юм боломжтой юм байна гэдэг талаар ойлголт авсан. За үүнийхээ хүрээнд болохоор бас ер нь бол бид өөрсдөө хичээх юм бол тарж ургуулах болцоотой юм байна гэдэг ойлголт аваад түргээрээ мод тарихаараа дамжуулаад ойн талаарх тодорхой мэдлгүүдийг авсан байж байгаа. Одоо бол бид юуг одоо харж хэлүүлж байна гэхээр ер нь бол тарих бол нэг хэрэг, гол нь арчилж яг ургуулах гэдэг бол бас чухал байж байгаа. Тэгэхээр энэ ургуулах талынх нь одоо арга, техник, технологи юмнуудыг бол бас ард иргэдээ өгөх, түгээх одоо энэ чиглэл рүү бол бид голдож анхаарч ажиллана. Тэгэхээр энэ оюун салбар гэж ярихаар надад хамгийн түрүүнд бодогдож байгаа зүйл боловсон хүчний асуудал ямар байдгийг болоо гэж их сонирхол татчих байна л да. Олон хүмүүс бас мэддэг болов. Тийм. Ер нь бол анх одоо юу гэдэг Монгол улсад оюун салбар үүссэн цагаас хойш бол тасар түгээр инженерийн болоод ихтэй сургуулийн одоо түвшний мэдлэгүүдийг олгож ирсэн. За мөн одоо хуучнаар бол техникумудаар дамжуулж одоо оюун мэргэжлийн ажилтнуудыг бэлтгэж байсан байгаа. За одоо болохоор мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд. За тэгээд Монгол улсад байгаа одоо 5 ихтэй сургууль дээр бол оюун чиглэлээр одоо бакалаврын, магистрийн, докторийн түвшин сургалтыг явуулж байгаа. За Монгол Улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль, хөдөө аж ахуйн их сургуулийн дархан дах салбар, олон улсын Улаанбаатар их сургууль гэсэн 5 сургууль дээр оюун чиглэлээр ихтэй түвшний одоо боловсролыг бол одоо олгож байж байгаа. Тэгээ ийм байдалтай байж байгаа. Тэгээд нийтдээ бол нэг 2005-аас 6 онд бол нэг 470 орчим хүн бакалаврын 5 сургуулиас төгсөж байсан бол оюун чиглэлээр 2009-аас 10 онд бол бас нэг 436 орчим. За тэгээд 2015-аас 16 онд болохоор 371 орчим одоо оюутнууд бакалаврын зэрэгтэйгээр ингээд төгссөн юм байдалтай байж байгаа. Ер нь бол Монгол улсад одоо яг оюун мэргэжлэр төгссөн хүмүүс одоо хаана ажилладаг вэ гэхээр бодлогын түвшинд одоо тодорхой яамдууд дээр төрийн байгууллагууд гэсэн үг. За тэгээд байгаль орчин аюулгүй жуулчлалын яам, түүний харьяа одоо орон нутгийн байгаль орчин аюулгүй жуулчлалын газрууд. За тэгээд оюун анги манайд бол одоо 34 анги гэж байгаа. Энэ ангиуд бүгд одоо мэргэжлийн инженер, ихтэй бакалаврын түвшний одоо инженер техникийн ажилтнтай байх хэвээр. За мөн түнчлэн одоо бас 1281 нөхөрлөл байж байгаа. Нөхөрлөл гэдэг маань одоо иргэд сайн дураараа нэгдэж нөхөрлөл болоод бас үйл ажиллагаа явуулж байгаа. За одоогийн байдлаар 470 орчим мэргэжлийн байгууллага байж байгаа. Энэ нь болохоор одоо модыг тарж ургуулах, ажиллахаас авахуулаад
ашиглах, бэлтгэх хүртэлх одоо бүхий л одоо чиглэлүүдээр үйл ажиллагаа явуулдаг. Энэ мэргэжлийн байгууллагууд бас одоо мэргэжлүүд маань ингээ ажилладаг. За мөн одоо гадаадын ойн болоод байгаль орчны чиглэлийн төсөл хөтөлбөрүүд дээр бас ингээд төгсөгчд маань ажиллах юм болцоотой байдаг. За тэгээ ерөнхийдөө сүүлийн 5-6 жилийг аваад үзэхэд болохоор техник технологи хөгжсөн өндөр хүчтэй орнуудад бол манай ойн чиглэлээр бол мэргэжилтнүүд явж докторийн цэргийг хамгаалж магистрийн шатанд мөн бакалаврын шатанд суралцах хандлагууд нэлээд нэмэгдэж байгаа. Түүнчлэн ихтэй сургуулиуд маань бас орчин үеийн шаардлага нийцүүлээд сургалтын хөтөлбөрөө шинчлэх, сайжруулах, бусад орны одоо тэр одоо төвшөнд хүргэх одоо тэр чиглэлийн шинжилгээ ажлуудыг бас ингээ хийгээ явж байгаа. Ингэснээрээ бид болохоор дэлхийн бусад улс орнуудтай хөлний залхах, за өнөөдөр үүсээд байгаа дэлхийн нийтээр үүсээд байгаа уур амьсгалын өөрчлөлт, орчны бохирдол, агаарын бохирдол, за одоо гол усны одоо тэнцвэртэй байдал алдагдж байгаа тийм үү. Гэх мэтлэн үйлдвэржил ихээр одоо ингээ нэмэгдэж байгаа. Энэ үед болохоор яхаа аргагүй энэ ойн салбарын мэргэжлүүдийг уламж чадахжуулах, тэгээд дэлхийн нийтийн жишгт хүргэх одоо зайлшгүй шаардлага гарч ирж байна л да. Бид бодлоготойгоор одоо тодорхой улс орнуудтай хамтарч ажиллаж байна. Жишээ нь өнгөрсөн нэг 4 жилийн хугацаанд хятад ард улсад бол 16 магистр одоо хамгаалж байж байна. Одоо яг одоо бүхий чиглэлээр мэргэжлээ ажиллаж байгаа гэсэн үг. Тэгээ жил болгон хавар эдийн засгийн газартай хамтраад бид бас 30 хүртэлх тооны инженер техникийн ажилтнуудыг бас сар хүртэлх хугацааны одоо танилцах сургалт тийм аялал одоо ингээд хамруулж байгаа. Энэ болохоор ялангуяа говь хээр импульс одоо цөлсөн одоо терекостим нөхөн сэрэг чиглэлээр бол гол анхаарч явж байгаа. За холбооны бүгд найрамдах Герман улс, бүгд найрамдах Солонгос улс, Америк нэгдсэн улс зэрэг эдгээр өндөр хүчтэй орнууд бол бас 1-2 тооны одоо докторийн одоо төвшний сургалтанд хамруулж одоо хүмүүсийг одоо сургаад явж байгаа юм иймэрхүү байдалтайгаар бас тодорхой ажлууд хийгдэж явж байна. Зөв. Тэгэхээр танай хэлбэрийн хувьд одоо таны ярианаас сонсоход боловсон хүчний хувьд бол мэргэжил дэвшлүүлэх тал дээр бол маш их олон зүйлийг хийж хэрэгжүүлж байгаа харагдаж байна. Тэгвэл боловсон хүчнээс гадна бас нэг асуудал бол энэ яг та түрүүн бас ярианд цухас дурдсан. Одоо орчин үед бол техник технологи маш их өндөр хөгжиж байна. Одоо дэлхийн том улсууд бол одоо энэ байгаль орчны салбарын асуудлыг бол мэдээж сайн боловсон хүчин мэргэжилтэй хүмүүс гадна техникээр ер нь маш ихтэй одоо хараарыгаар зодож одоо төвшөнд одоо ингээд хяндаг болсон, хамгаалдаг болсон, тийм болсон байна. Манай одоо Монгол улсын хувьд энэ техник технологийн төвшин ямар байдгийг одоо гадны төвшнгөөс хэр зэрэг хол хоцорсон байна. Манайх бол төвшөндөө хэрэг үнэхээр алхаж чадж байгаа юу? Тий, тэгэхээр Монгол оронд их онцлог байдаг. Өргөн уудам нутагтай. Хүн ам нь бол харьцангуй цөөхөн. Тийм учраас нэг ясандаа тухайн одоо нэг мэргэжилтэн ногд одоо арчилж хамгаалах, аж ахуй үйл ажиллагаа явуулах ёстой талбай нь маш том гэсэн үг. Тэгэхээр бид үүнийгээ одоо яаж одоо нөхөж гүйцэх вэ гэхээр яхаа аргагүй л ерөөсөө энэ технологийн дэвшлүүдийг шингээх хэрэгтэй байж байгаа. За энэ маань бол харьцангуйас хоцрогдолтой бий явж байгаа. Тэгээ бид яг хөөхөр одоо энэ мэдээллийн технологийн чиглэлийн одоо хүмүүсийг ойн салбартаа бас оруулж ажилуулах, сургах одоо энэ ажил бол зайлшгүй шаардлагатай болж ирж байна л да. Жишээ нь одоо юу гэдгийг хууль бус мод бэлтгэл, за эсвэл одоо өргөн уудам нутагтай учраас төмөр тархсан тохиолдол тийм үү. Түүнийг одоо богино хугацаанд яаж илрүүлэх үү? За тэгээд тэр илрүүлсний дараагаар төмөрийн одоо унтраах тэр зохион байгуулалтын ажлаа хэрхэн шуурхаа хийх үү гэдэг энэ бүхэн дээр яг харахгүй мэдээллийн технологитой холбогдох хэрэгтэй болж ирж байгаа. Тодорхой ажлууд хийгдэж байна. Гэхдээ энэ маань бас төдийлөн бас хангалттай байна. За энэ жилээс бол бид энэ рүү чиглэж нэлээд бас хэд хэдэн ажлуудыг төлөвлөж байгаа. Жишээлбэл энэ ер нь одоо хууль бус болоод хуулийн дагуу одоо мод бэлтгэж байгаа энэ модны урсгалыг хянах мониторинг хийх тийм үү. Одоо энэ чиглэл дээр бас бид нэр тодорхой ажлуудыг төлөвлөд явж байна. Энэ маань одоо эх жилээс тодорхой үр дүн гарч ирэх байх. Пилот байдлаар төсөл хэрэгжүүлэхээр ингээд ярилцаад явж байгаа. За бас нэг юм нь болохоор цөлжилт бол эрчимтэй явагдаж байна. Ялангуяа говь хээр цөлийн бүсэд тийм үү. За тэгээд Монгол Солонгосын засгийн газрын хамтарсан ногоо хэрэм төслийн хүрээнд бид 3000 талбайг ойжуулад байж байгаа. Өмнө Ногоо аймгийн 70 задгад болоо тэр орчимд. За энэ маань бол 3000 гэтэл цаана болохоор маш өргөн уудам талбай бас ойжуулах хэрэгтэй байж байгаа. Гэтэ энэ маань бас жишг төсөл болоод явж байгаа. За үүнийгээ өргөжүүлээд энэ бол 10 жилийн хугацаанд хэрэгжсэн. Энэ 10 жилийн хугацаанд хийсэн олд амжилтыг бид нэр бусад бүс нутг руугаа ингээд харахаж түгээх энэ ажлуудыг одоо эхлүүлэхээр бас ажиллаж байна. Нэгээсэндээ бид нэр бол технологийн гаргалгаа бол гаргаад авчихлаа. За энэ мэдээж тодорхой төсөв мөнгө хэрэгтэй. Гэтэ энэний шийдлийг бол гаргах болцоотой. Тэгснээрээ бид яг хөө нөгөө шар шорон шуурх эсний нүүдэлтэй
За тэгээд энэ цөлжиж байгаа энэ одоо хурдтайгаар цөлжиж байгаа энэ байдлыг бол одоо зогсоох, сааруулахад бол бид нэр одоо голлон үүрэг гүйцэтгэх юм онцлогтой байгаа. Тэгэхээр таны ярин сайд дүрдэгдлээ ялцчгүй сүүлийн жилүүд бол энэ хуур ашилт тийм ээ. Цөлжилт бол одоо бас харьцангуй их нэмэгддэг болсон байна. Энэ одоо ялцчгүй бороо багаарж байгаатай холбоотой байх. Төрүүний ярианд мод арчилгаа тордолт гэж ярьсан. Одоо энэ тэнд л зөндөл одоо мод тарилаа тий. Одоо байгууллага хамт олноор инглээ. За тэгээд ийм асуудал яригддаг. Гэхдээ одоо энэний одоо цаад үр дагаврыг харна гэдэг бол бас олон жилийн ажил нөр хөдөлмөр байдаг. Тэн дээр болоод мэдээж нөгөө нэг яг таны түрүү ярьсанчлан тордолтын асуудал байдаг тийм ээ. Тэрийг одоо бас хэцүү юм л да тий. Манайх одоо яалтчгүй одоо хэцүү уламжлал хуур ашилтай болоод байдаг. За дээрэс нь одоо тэн дээр одоо салбарын зүгээс яаж анхаардаг юм болоо одоо энэ арчилгааны тал дээр тий. Тэгэхээр яг үхээр ер нь бол нэлээд хэдэн жил очлоо л нэг гад хойн ойжуулах тийм нэг гад талбайг ойжуулах хойн норматив байдаг. Энэ маань 700 мянган төгрөг байж байгаа. Гэтэл өнөөдөр инфляци маань яаж өгч байгаа вэ? Тэр бол зөвхөн ерөнхийдөө бол ингээд нэг гад талбайд ингээд мод тарихад зориулсан зардал байгаа. Арчилгааных нь хэсэг нь бол ороогүй гэсэн үг. Ороогүй нь. Тий, тэгэхээр бид бол өгөхөр энэ нормативыг шинжлэх хэрэгтэй болж ирж байгаа байхгүй юу? Энэ одоо инфляц бусад одоо нөхцөл байдалтайгаа холбоод. Тэгэхгүй бол ингээд нэгнээсэндээ одоо байгаа зардууд болохоор ерөнхийдөө ингээд тариад орхиж байгаа бол хэмжээний зардал байгаа байхгүй юу? Тэгэхээр арчилгааныхын зардлыг оруулаад норматив шинжилгээ тогтоочих юм бол аж ахуй нэгж иргэд тийм үү? Одоо тухайн байгууллага бол тэрэндээ оруулаад энэ ажлын үр дүн маань илүү тийм одоо үр дүнтэй болох тийм ийм боломжтой болно гэсэн үг. Тэр одоо юу гэдэг хэрэгцээ орчинд бид нар ажиллаж байгаа. Энийг шинжлэх. За дээрэс нь бид бас байнга л ойлгох ёстой нэг юм нь болохоор манай орн бол маш онцлогтой юу гэхээр маш их хуур ашилтай. Бусад одоо юу гэдгийг таата уур амьсгалтай ус орнуудыг бол хаврын үлрэлтэй ургамал уралтын хугацааны эхний хэсэг дээр бол маш хуурай байдаг. 6 сарын төгсгөл хүртэл бол ерөөхдөө бороор гүцэхгүй шахал байдаг тийм үү. Энэ одоо 4-5 сарын хугацааны энэ гантай хуурай энэ хугацаанд бол яхаар ахгүй ерөөсө усалгаа, арчилгаа, торлогоос анхаарах хэрэгтэй байж байгаа. Дээрээс нь өвлийн нөхцөл манайх их мартдаг. Зун сайхан ногоон гудамжаар алхацгаад, цэцэрлэгт гудамжаар алхацгаад, өвөл болохоор тэргээ мартаад эвгүр нь туучаад явчихдаг. Тэгээ хавар болохоор эргээ санддаг. Тэнд мод тарьснаа энэ чи ийм гудамжийн парк ийм аль байсан ч гэдгийг санддаг тийм үү. Тэгэхээр энэ дээр болохоор мэрэгжлийн байгууллагууд нь тодорхой ажлуудыг хийгээд идэг. Гэтэл иргэд маань тэнд тарьсан жижигхэн одоо харандаан чиний мод маань эх жил нь ургана, дараа жил нь ургана ингэсээр байгаа том мод болоод тийм эсвэл буцсаг болоод ингээд ургадаг. Гэтэл ялангуяа эхний одоо ургаад байж байгаа хэдэн жилд нь дээрээс анхаардаггүй. Ерөнхийдөө тэ саад цэцэрлэг дундуур туучаад явчихдаг. Энэ маань өөрөө юу гэсэн яг л хүнтэй адилхан байнгын арчилгаа торлогоо хэрэгтэй байж байдаг. Мод гэдэг бол тэгжиж ерөөсөө юу гэхээр өөрөө бие олж ингэж орчиндөө дасаж зогсож ургадаг. Гэтэл энэ дээр нэрээсээ тэдүүлэн бас иргэд манаас оролцоо их чухал байгаа юм да. Анхаарах хэрэгтэй. Энд мод байгаа шүү, энэ маань бидэнд хэрэгтэй шүү гэдэг имийг л ерөөсөө харж анхаарах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ ойн салбар энэ одоо түрүүн хэлсэнчлэн жилдээ бол ерөнхийдөө 400-аас 500 оюутан төгсдөг юм байна. Энэ чиглэлээр тийм үү? Дунджаар бол төгсдөг юм байна. Хамгийн том бас нэг асуудал бол энэ ойн хамгаалалт гэдэг асуудал бас байх шиг байгаа. Тийм ээ одоо түрүүн хэлсэнчлэн нэг гад хідэн хүн одоо юу яаж ийн ажиллах нөхцөл боломж байж ийн тий. Хамгаалтын асуудал дээр одоо жишээ нь танаа салбарын зүгээс ямар арга хэмжээ авдаг юм бэ? Тийм тэгэхээр яг хөөр энэ бас нийс Улаанбаатарын одоо биш тийм ээ. Тийм байгаль орчны ч бас цогц үйл ажиллагаа юм л да. Бол одоо нэг одоо салбар тийм үү. За ерөнхийдөө яг хөөр байгаль орчин аж ахуйн яамны хөтөлбөр өнгөрсөн жилүүдэд энэ жилиг оролцуулаад юу хийж ийн гэхээр бид Германы засгийн газар тодорхой одоо байгууллагуудтай санхүүжүүлэгч байгууллагуудтай хамтраад тусгай хамгаалалттай газрууд дээр болохоор одоо энэ технологийн одоо дэвшилтэд аргуудыг болох одоо дроныг одоо нэлээдгүй олон тоогоор авчирсан. Тэгээ тэрний яг хөөр байгаль хамгаалагчид маань тэр дроныг ашиглаад түрүүний ярьсан тийм нэг хүн тоогдох хариуцж байгаа талбай нь том учраас дроныг ашиглаад өөрийнхөө хариуцсан талбайд мониторинг хийх. Үүндээ болохоор одоо юу гэдгийг ан амтны асуудал орно. За хууль бусаар одоо зорчиж байгаа одоо 20% зорчиж байгаа хүмүүсийн одоо хөлийн одоо урсгалыг хянах тийм үү. За тэгээд ойн талаарх одоо юу гэдгийг сөрөг үйл ажиллагаа явагдаж гин үгүй гэдэг дээр хяналтыг. Тэр нь байгаль орчны одоо бүхий цогц одоо хяналт мониторингийг хийхэд маш их дэмжлэг болж байгаа юм маань. Нэгэсэндээ технологийн дэвшлүүдийг авч хэрглэж байгаа. Одоо нэг хэлбэр юм л да. Томоохон алхам гэсэн үг. За тэгээд дээрээс мэдээж байгаль хамгаалагчдын одоо радио станцын асуудал гэж байгаа хоорондоо халиваа одоо юу гэдгийг гэмт хэрэгсэл зөрчлийг илрүүлээ гэхэд хоорондоо мэдээлэлээр шуурхаа хангах тийм энэ асуудал дээр бас ялцгүй л техник технологи бол
орохгүй л л та тий. Тэгээд дээрээс нь мэдээж тэр өргөн уудам нутагт маш том толгойг хариуцж байгаа учраас байгаль хамгаалагчид маань унаатай, моциклтэй байх хэрэгтэй тийм үү. Тэгээд туулах чадвар сайтай унаа, тэгээд моциклүүдээр бол хангасан. Ер нь бол ерөөхдөө бас энэ талын хангамж бол сүүлийн хэдэн жилийн төслүүдийг хэрэгжүүлсэн үрдэнд бол нэлээд сайхан бэхжээд ирлээ лээ. Одоо мэрэгчлүүдээ сургаж чинь энэ техникүүдийг хэрхэн яаж хэрэглэх вэ тийм үү гэдэг тал дээр бол эдгээр сургалтуудыг хийж байгаа. Ингэснээр яг хөр дэд маань одоо урдны байжсанасаа илүү одоо далаацтайгаар, илүү наривчтайгаар, илүү үр дүнтэйгээр тэр одоо хянаж хамгаалж байгаа орчныгоо хянах тийм болцоонд бүрдэж байгаа. Тэгэхээр маргааш зохиогдох энэ хурал бол одоо дэлхийн олон улсын ойн өдрийг тохиолдуулж болж байгаа. Манайд бол 4 жилдээ болж байгаа гэж байна. Энэ жилийн өрөө бол ой ба боловсрал. Миний ойлгосноор бол одоо энэ жилийн өрөө бол одоо иргэдэд энэ ойн талаарх тийм ээ боловсрал мэдлэгийг олгох зорилготой гэсэн гэж ойлгож байна. Энэ жилийн өрөө тийм байна. Тэгэхээр энэ жил одоо яг иргэд рүүгээ чиглэсэн энэ ойлголт мэдлэг боловсрал дээр нь яамны зүгээс танаас салбарын зүгээс ямар арга хэмжээнүүдийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. За бид болохоор энэ иргэдэд зориулсан ой модыг одоо ургуулах, арчлах, талаарх гарын авалгуудыг бэлдсэн байж байгаа. За үүнийгээ маш өргөн хүрээгээр тараана. За дээрээс нь бүхний термо тарих өдөр 5 сар тохино. Тэр үеэр болохоор бид яг тэр арчилгаа тал дээр нь одоо хүмүүст арга зүйн зөвлөгөө өгнө, видео, шторкууд, онлайн тийм одоо сургалтын одоо платформуудыг нээж маш одоо эрчимтэйгээр ингэж түгэн. Тэгэхээр хүмүүс манаас иргэд манаас тэр талаар одоо мэдлэгээ авах юм болцоотой болно гэж харж байгаа. Зөв. За хоёулаа ярианыхаа төгсгөлд одоо бол 3 сар өнгөрөө 4 сар эхэлэх гэж байна. Яалтчгүй хаврын улирал нөгөө айхтар хуурай шилтийн үеийг хэлж байна. Энд бол одоо энэ тэндгүй ил задгай одоо хог за тэгэл ил задгай гал төмрийн аюул бас дийгдэх аюултай нөхцөл байдал үүсдэг. Яг улирал нь эхэлж байгаа шүү дээ тий. Энэ тал дээр бас үзэгчдэд сэрэмжлүүлэг болгоод мэдээлэл өгөх зүйтэй болов. Тий. Тэгэхээр яг өнөөдөр бол 3 сарын 20 жил бүрийн 3 сарын 20-наас 6 сарын 10 хүртэл болохоор төмрийн аюултай улирал гэж үздэг. За хуулийн дагуу одоо энэ аюул өнөөдрөөс эхэлж байгаа. Төмрийн аюултай улирал эхэлж байгаа. Албан ёсоор гэсэн үг. За энэ хавар одоо юу гэдгийг цас хайснаас хойш хугацаанд бол одоогийн мэдлэр Монгол орныг 4 удаагийн төмрийн бүртгэлтэй байж байгаа. За өнгөрсөн 2 хоногт бол харьцангуй цас ороод нэг гайгүй байж байна. Ерөнхийдөө бүх нутгаар бол хуурайшилтай байгаа. Тэгээ одоо ингээд ирэх өдрүүдийг харахаар дандаа ингээд нэмэх юм руу ороод ингээд дулаарах юм хандлагатай болж ирж байгаа. Тэгэхээр ерөөсө хэдхэн хоногийн дотор эргээ дээр хуурайшлт өндөр түвшиндээ хүрнэ гэсэн үг. Саяны гарсан жаахан цас бол төдийлөн бол жаахан л дэм болсон. Тэгэхээр иргэд яах ёстой вэ гэхээр одоо хавар болохоор ингээд бүхий төрлийн одоо үйл ажиллагаа, аж ахуйн үйл ажиллагаа идэвхждэг барилгаас авахуулаад орон нутагт зорчих, аялал, зугаалга, янз бүрийн тэмдэглэлт арга хэмжээгээ тийм үү. Ингээд энэ үед яах ёстой вэ гэхээр энэ хуулийн хугацаа байна. Энэ хуулийн хугацаанд хуулийн олон заалтуудаар үйл ажиллагаануудыг хоригдсан байдаг. Ягаад гэвэл тэртээ тэргүй аюултай үйлрэл нь ирж байгаа учраас та бүхэн энэ хугацаанд одоо ийм хянамгай байгаа ч гэсэн юмнууд ингээд заасан байж байдаг. Тэгэхээр жишээр одоо аялал зугаалгаар явах тодорхой газрууд бол бүр хоригдсан байгаа, орхийг хоригдсан байж байгаа. За дээрээс нь хэдийгээр орхийг зөвшөөрсөн ч гэсэн ил гарах, гал гарах ёсгүй тийм одоо газрууд байж байгаа. За тэр үед ил гал гаргасан бол яах вэ гэд. За тэгээд одоо юу гэдэг янз бүрийн тэмдэглэлт баяр одоо хонхны баяр ч юм уу одоо хамт олноороо зугаалах барих тийм үү энэ юмнууд бол ерөөсөө маш их болчдөг л доо. Тэгээд ихэнхдээ бол эндээс гараад идэг. Одоо энэ үйл ажиллагаатай холбоотойгоор төмөрөшөлтэй дээрээс тэгээд түүдэг галаасаа тэгээд үүнийгээ ил задгаа орхин ялангуяа энэ хаварч нь болохоор маш их юм салхитай байдаг. Тэгээд хэдийгээр юу гэдгийг тухайн үед нь гал түлж явах үед нь энгийн юмш байгаа юм шиг мөртлөө тэгээд хүчтэй салхи бий болсноор ерөөсөө тэр хүмүүс маань дийлхэ байдаг тийм байдаг. За янз бүрийн бас шашны зан үйлүүдээс хийдэг болсон. Янз бүрийн байдлаар хувц сунраа шатаах, зул хүж өргөх гэх мэтлэн одоо юмнууд ихсэн. Энэ үед анхааралтай байгаа чи. Таны тавьсан тэр санамсаргүй байдлаар мэдээж хин ч гэсэн галд чи төмөрч гэж бодож тавьдгүй. Санамсаргүй байдлаар алддаг. Тэгээ санамсаргүй байдлаар алдсан гал нь улсад 5, 10, заримдаа 30, 40 тэрбум төгрөгийн охирол шууд утгаараа. За байгаль экологид бол хэдэн 100 тэрбумаар тоологдох хэмжээний тийм охирлыг байнга учруулж идэг. Тэгээ энэ маань ирээдүйн хойч үеийн бидний одоо амьдрахын орчныг ерөөсөө дооротуулж тийм хүнд хэцүү байдалд оруулж байгаа юм л да. Тэгэхээр иргэний одоо хүн болгоны одоо нэг л одоо юу гэдгийг өөрийнх нь тэр хийсэн буруу үйлдэлтэй ямар том одоо гамшигыг авчирж байгаа. Эргээд тэр нь эдийн засгт ялангуяа энэ татвар төлөгчдийн мөнгө шүү дээ. Тэр одоо юу гэдэг онцгой байдлын албан хаагчид бол тийм үү. Бүгд юу гэхээр тэр одоо улсын төсвөөс л одоо цалинжиж үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ маань эргээд нөгөө утгаараа болохоор таны тэр үйл ажиллагаа чинь санамсаргүй үйл явдал чинь ерөөсөө үхээр энэ бүх одоо иргэдийн тэр одоо татвар төлөгчдийн мөнгнөөс гарч байгаа.
Тэгэхээр энэ гарахгүй байх болцоонд байгаа байхгүй хүмүүс. Тэгэхээр энэ дээр анхаарч яа гэж хэлдэг. Ухамсартай байгаасаа. Тийм ухамсартай байгаасаа. За бид хоёр ярилцах цаг өндөрлсөн байна. Үзэгчтэй бид студидтэй байгаль орчин аялал жуулчлалын яамны ойн бодлого зохицуулалтын газрын дарга Оюунсанааг урьж ярилцлаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.